Сайн байцгаана уу сонсогчдоо. Спутник Монгол радио 92.5 хууль эрх зүйн болоо эхэлж байна. Өнөөдөр өмгөөлөгч Галхуу бит хоёрын зүгээс нийгэм түгээмэл үйлдэгдээд буй зөрчлийн талаарх ойлголт мэдээлэл хүргэх болно. За сайн байцгаана уу сонсогч нараа. Тэгэхээр зөрчил гэхлээр манайхан юу гэж ойлгодог юм бол тэ. За мэдээж гэмт хэрэг бол биш юм. Зөрчлийн тухай хуулинд бид нар юу гэдгийг замын хөдөлгөөний дүрм зөрчөөд зөрчлийн арга хэмжээ авахулдаг, торгуулдаг тэ. За яг эдгээр үйлдэлүүдтэй холбоотой түгээмэл гардаг. Манайхан бас нэг төдийлөн одоо юу гэдгийг ач холбогдол өгдөггүй нэг юм юу байдалд орчлоо л. За зөрчлийн хэрэг маргаан бол нийслэлийн эрүүл иргэний хэлбэр ажиллагааны шүүхтэр шийдэгдэж байгаа. За энэ шийдэгдэж байгаа зөрчлийн шүүх хурлаараа орж байгаа түгээмэл юу бол гэр бүлийн хүчирхийлэл болон нэг цогтууж олооч нарын л асуудал байна. Гэтэл энэ шүүхөр орох ёстой өөр өчнөөнл юм зөрчлүүд байдаг. Энэ болгон дээр манайхан бол одоо нөгөө юу гэдэг юм эрхээ хамгаалдаггүй. Энэ одоо байх ёстой зүйл юм шиг ингээд зарим нүлэгээд авцсан л. Хүлцэнгүй хандаад байдаг те нэгэндээ. Тэгэхээр нөгөө Монголын хууль 3 хоногтой гэж би одоо өмнө дугаараар яриад байсан. Юу гэхээр хичнээн мянга сайн хууль таны эрхийг хамгаалсан хууль гаргаад та бүхэн энийг өөрсдөө зөв зохистой хэрэгжилж одоо амьдралдаа хэвшүүлэхгүй юм бол ийм хууль байгаад ямар хэрэгтэй юм бэ? Өнөөдөр яг хуультай нийгэмд амьдарч байгаа гэдгээ иргэн бүр ойлгох хэрэгтэй. Ухамсарлах ёстой тий. За тэгэхээр зөрчил түгээмэл гардаг зөрчлүүд гэх юм бол олон нийтийн газар бие зөв бусаар авч явах гэж байгаа шүү дээ. Одоо чи энэ төрлийн зөрчил сонсч ирсэн амар. Ерөнхийдөө ойр тойронд олон нийтийн газар бие зөв зохисгүй авч яваад торгуулчлаач гэдэг юм уу те? Үгүй тийм хүмүүстэй таарч ирсэн. Гэхдээ торгуулсан гэдэг хүнтэй бол таарч байгаа. Яг үнэн. Тэгэхээр энэ дэр юу гэдгийг тэр торгуулийн арга хэмжээг цагдаагийн байгууллага бол далдыг харддаг юм шиг өө тийм юм болж байгаа гэж үзэж хараад очихгүй нь ойлгомжтой шүү дээ. Хин нэг юм мэдээлэх үүрэгтэй тийм үү? Хин ч мэдээлэхгүй байгаа учраас энэ ингээд хэвийн хэмжээнд ирсээд байгаа байхгүй. Дасгаа хийцэн байна тийм. Дасгацсан. За тэгвэл мэдээлж байгаа нэг ганц шүгэл үлээж байгаа хүмүүсээ бид нар нийгэм даяар яаж од болгож бүлийддэг вэ тийм. Жишээлбэл энэ зогсоолын зураг аваад байгаа. Яг зөв. Энэ ахыг хэлэх гээд байгаа юм л да. Би бол тэр ахыг дэмжсэн шүү. Тэр яг саяхан би бас нэг фэйсбүүкээр их гоё бичлэг харсан. Нэгдүгээр хороолт. Нэгдүгээр хороолт тий. Хүүхдүүдээ эрүүл аюулгүй орчинд өсгмөр байна гэдэг нэг чанга яригчаар яриад ах шиг байсан тий нэг залуу. Тий. Тэгээд тэнд одоо архитектор сохтурж байгаа ч юм уу хүмүүсийг хөөгөө явуулахаар хүүхдүүд гарч ирээд тоглож байгаа бас нэг бичлэг байлээ. Тэн дээр нөө. Тэр залуугийн бол маш зөв. Тэрнийг бол одоо буруутгахын аргагүй байхгүй. Харин бүр инэрэнгүй ясаар хандж штэ. Тэгснийхэн төлөө таныг одоо юу гэдгийг халаастаа чи яриад явах, эрхчлөөтэй чи яриад явах. Цагдаагийн байгууллагууд мэдэгдэхгүй ч гэсэн өөрийнхөө хэмжээнд арга хэмжээг аваад штэ. Яг буруу зүйл бас байгаа энэ дэр. Гэхдээ тэр залуу бол надад таалагдсан. Одоо яг хүн болгон яг тэр залуу шиг сэтгэлтэй болчих хэрэгтэй байна. Тэгжиж энэ нийгэм эрүүлжин. Энэ одоо хүүхдүүдэд бид нэгдүгээр оруулалтын хэцүү юм ба штэ. Эмэгтэй хүүхдүүд чинь шөнө орой гэрлүүгээ харих зам нь хэцүү те. Нөгөөд нэг арх уусан нөхдүүд чинь гудамжийн үзүр болгонд байдаг юм шиг байна шүү дээ. Тэглгүй яг орцоолон дээр л сууж илээ те. Тэр бичлэгийг ингээд харахад өнөр хороол шүү дээ те. Нэгдүгээр хороолч бас том хороол. За тэгэхээр одоо энэ иймэрхүү одоо гимтрэгээр саргаад зөрчлүүдийг манайхан одоо бити чимээгүй өнгөргөөч ээ. Энэ дээр нь зохих арга хэмжээг ахуулж байгаа ч гэдэг уриалгыг бас хэлмээр байна. Тэгэлгүй яг энэ нийгэмд бид нар амьдраад дуусахгүй үргэлжлүүлээд бид нарын ах トゥ үр хүүхэд амьдрна. Тэгэлгүй яг. За тэгэхээр эхний зөрчлийн хуулийг яг саний олон нийтийн газар зөв бусаар бие авч явах гэдгийг л тайлбарлая л да. Чиний хувьд энийг одоо яг ямар үйлдэлэг гэж бодож байна? Олон нийтийн газар одоо ойрлох, чарлах, чанга чимээ гаргах, бусдыг үдатгах ч юм уу. Ийм байдлуудыг л гэж байна. Анхаарахаас арай өөрөөр те. Олон нийтийн газар гэдэг маань бол орон сууц бас мөн адил ороод байгаа шүү дээ. Орон сууцтай адилдах хүн төр амьдарч байгаа объект тийгч гэсэн орон сууц. Тэгэхээр зочид буудал бүр урт зовоохоо майхан хүртэл орно гэж. За энэ газар юу гэдгийг тамхины шаяг хог аяах те. Эсвэл бол нус цэрийн аяал нэг юм хүмүүс үүдэг шүү дээ. Хамгийн энгийн үйлдэлүүд шүү дээ. Өдөр тутамдаа хүмүүсийн байн гаргадаг, бусдыг тохгүй болгодог. Тий. Одоо манайхан зүгээр шүлсэд залхиас сур. Таны амд байгаа юм буцаал амрагуул орно шүү дээ. Тэнийг хаягч байгаа бол тэр угаалтуур 0 руу нь аял та тий. Битгий тэр одоо юу гэдгийг
Тэсэнд одоо энэ автобусны буудлаар дүүрэн тамхины иш шүлс тий ус цэрэг хаяад идэг ингээд. Одоо энэ сүүлийн үеийн залуучууд нэг энэ тамхи татдаг хүмүүс тэрсэн маа. Нөгөө тамхи татахтаа хичнээн ч удаа шүлс хаяад байгаа ингээл. Нөгөө муухай цаанаас нь татаж ирээл ингээ хайдаг хэвчээ. Гээл татаж ирж байгаа л. Тэр чимийг сонсоход хүртэл айгүй муухай өгөөд сүрмээр байдаг шүү дээ. Тийм бүр эмзэг хүмүүс бол юу яадаг ч нэ тэ. Бараг бүлчлөө гэдэг тэ. За ингээл энэ ч л одоо зөрчил байхгүй. Хэрвээ ингэсэн тохиолдолд хүнийг 21-т тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Одоо тамхи татвал 50,000-аар торгуулна гэж бид нарт нэг 50,000 төгрөгөөс одоо юу гэдгийг харамлаад энд тамхи татгаа болцсон шүү хүмүүс харьцангуй. Гэхдээ татчихлаа бол татчаа нэгэнд нь хинж юу ч ярихгүй байгаа. А тэгвэл шүлсээ яахсан бас тамхи татгаас нэг тутгааргүй 20,000 төгрөг танаас авах болц торгуул واخгүй юу. Энийг л одоо нийгэм дээр одоо яах юм нөгөө гудамж тамхины тухай хууль гэдэг шиг гудамжинд нус цэрэг хаяавал яадгийн гэдэг бүр нөгөө тийм тусна хууль гаргаж ирж иж одоо нус цэрэгүү болох юм уу яах хэвтэй юм те. Энэ үртэл нь бас хүндрүүлмээргүй шүү дээ хэдүүлээ. Заавал юм болгоныг хуульчлаа те. Тэ. Тамхины хэлтийн тухай хууль гэдгээс мэл одоо шүлсний хэлтийн тухай хууль гэж гаргах хэвтэй юм уу хаашаа те. Тэгжээс л одоо буурах юм уу гэж би хараад байгаа шүү дээ. Айгүй хэцүү байна энэ бол. Тэгэхээр энэний эсрэг одоо хэдүүлээ яах вэ гэхээр хэрвээ гудамж нь нус цэрэг хайж байгаа бол энд нь цохих арга хэмжээний цагт ойрхон цагдаагийн юу цагдаа магадгүй албан хаагчд мэдэгдэх хэрэгтэй. Цагдаагийн байгууллагад дуудлага өгөөд хэлэх хэрэгтэй нэг. Зөрчлийг нэн дээр арилгуулах хэрэгтэй. Арилгуулах хэрэгтэй. Цохих арга хэмжээг нь авахулах хэрэгтэй. За энэ нус цэрэг хайсантай холбоотой мэдээж эрүүл мэндийн асуудлыг бол мэргэжлийн байгууллагууд ярих баг. Мэдээж юу гэдгийг тэнд өвчтөй ханиадтай янз бүрийн хүмүүс байх юм бол тэнд ямар хөлөг байх вэ тийм үст. За тэгэхээр ийм төрлийн за магадгүй юу гэдгийг согтуурлах ундаа хэрэглэхийг хоригдсан газар. Согтуурлах ундаа хэрэгсэн нөгөөд нэгдүгээр хороолтын жишээ байхгүй. Сургууль цэцэрлэгийн нойрхон тий. Юм нойрхон газар. За ийм тохиолдолд одоо юу гэдгийг согтуурлах ундаа архитан согтуурсан эсвэл өөр төрлийн суурин газар биедээ хутга авч явсан. Одоо хутга авч явах хүртэл зөрчил шүү дээ. Хүний биед одоо гэмтэл учруулахгүйгээр бид гэмтэл учруулж болох тусгаалan бэлтгэсэн эд зүйлсийг бас авч явсан. Эдгээр бол зөрчилтэй ороод байгаа. Энэ тохиолдолд яг үгээр 25 нэгжээр торгоно. Энэ маань 25,000-аар. За тэгэхээр одоо нэг эрвээхээ утга гэл 10 жилийн хүүхдүүд маш их сонирхдаг болсон юм байна шүү дээ. Энэ CS:GO-тэй холбоотой сар гэл дуграал эргүүлээд байдаг юм уу? Тий. За энэ мэдээж тоглоом e-спорт руу хилээ ороод явах. Тэрнийг бол үгүйсгэж болохгүй тий. А гэтэл тэрсэн тоглоом бодит амьдрал өрч өөр шүү дээ. Тэгэхээр одоо энэ эрвээхээ утга гээд би маш олон ямар тоглолтууд вэ? Энэ цэнгэлэгт болж байгаа тоглолтууд нэр хурааж авсан эзүүлсийг харсан чинь тэн дээр чинь эрвээхээ утга өөр чинь вебнүүд байгаа. Алах малах тэр бүр замбраагүй. Тий. Тэр одоо яг дайнд явах байгаа юм л болсон байлээ шүү дээ. Тосхны эргэж чиглэл зэвсгэлсэн. Гэтэл энэ маань одоо өөрөө зөрчлийн тухай хуулиар зааснаар одоо биедээ авч явж болохгүй зүйлсүүд байхгүй. За мөн мансуурсан эрүүгийн хариуцлага хүлээлгэх хэрэггүй бол хүнийг 100 нэртэй хэмжээний төгрөгөөр торгоно гэсэн ба тухайн байдалд одоо хүн мансуурсан байх юм бол мансуурсан за мансуурлах бодис гэдэгт бол за энэ дэр яг нэмэд нэг хэлэхэд хар тамхи гэдэг зүйл байгаа даа тийм. Энэ бол нийгмийн чимээгүй тахал байгаа даа шүү дээ. Тэгэхээр хар тамхи хуулийн дээр нэг ийм одоо хийдэл миний хувьд бол хийдэл гэж харах гэдэг. Мансуурлах бодисыг хэрэгэлсэн үнийг бол 101 жир торгоод байгаа байхгүй. Мансуурсан байна. Мансуурсан тий. Гэтэл биедээ авч явсан одоо тээвэрлсэн, хадгалсан, бэлтгэсэн, борлуулсан гэх юм бол гэмт хэрэг болчихж байгаа байхгүй. Энэ дээр зөвхөн хэрэгэлсэн гэдэг ойлголт байхгүй. Эрүүг ойлонд. Эрүүг ойлонд байхгүй. Зөрчлийн хуулиар байхгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг хэрэглэхийн тулд яадаг юм? Олж авна шин. Олж аавн тий. Тэгээд тэр чинь биедээ аваад ийш тээвэрлсэн бол тэр чинь тээвэрлсэн болчихж байгаа байхгүй. Явсан байхад. Тэгэхээр энэ дээр одоо бас л нэг хуулийн хийдэл гарч ирж байгаа гэсэн үг шүү дээ. Яг тэгэл одоо хар тамхи гэд бүгдийг бас шоронд хийгээд ахнаас ингэж бодсон юм уу л гэж би одоо ойлголоо шүү дээ энэ дээр. Би бол нэг юм асууя танаас. Юу гэхээр зөрчлийн тухай хууль ерөн хэрэгжих явцад би оюут байсан. Тэгээд багш нар надад тайлбарлахдаа ингэж хэлчихсэн. Хүний гэмт үйлдэл
Босоод ирэхээр эрүүгийн хууль руу ч очиод гэмт хэрэг болчихж байгаа. Гэвтээд мөлхөөд байх юм бол тэр бол зөрчил шүү гэдэг. Та энтэй хэр санал нийлж байна. За яг байж болно. Яг зөрчлийн тухай хууль гэж шинээр гарч ирснээс нь хойш бид нар яриад байгаа болохоос зөрчил маань бол айл хэзээний л байсан асуудал. Энийг яадаг вэ гэхээр тус зөрчлийн тухай хууль маань маш олон хуулиудыг нэгтгэхэд тэр хуулиудыг зөрчсөн тохиолдолд гээд хариуцлагын арга хэмжээг нэгтгэхэд нэг хууль болгоцсон байхгүй. Тэрнээс тамхины тухай хуулийн дээр одоо юу гэдэг нь торгол мургал байхгүй байгаа шүү дээ. Зөрчлийн арга хэмжээ авна л гэсэн байна. Тамхины тухай хуулийг дагаж мөрдүүлэхийн тулд зөрчлийн хуулийг гаргаж ирсэн гэсэн үг. За мөн одоо юу гэдэг нь гэр бүлийн тухай хуулийг мөрдүүлэх, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль гэж байгаа шүү дээ. Энийг мөрдүүлэхийн тулд зөрчлийн тухай хуулинд оруулсан гэсэн үг. Тэгэхээр маш олон хуулийг дагаж мөрдүүлэхийн тулд усны тухай хуульч гэдэг юм уу те хүнсний хог хэвлэлийн эсрэг хүртэл байгаа шүү дээ. Тэр маш олон хуулиудыг зөрчих юм бол нийтэд нь зөрчлийн тухай хууль гэдэг хуулиар нь арга хэмжээ авъя гэдэг. Энэ хууль байхгүй байсан үед яасан гэхээр тухайн хууль тус бүр дээрээ хариуцлага нь явж исэн байхгүй. Тэгэхээр энэ бол ор тас байгаагүй цоо шин асуудал биш л дээ. Манайхан л одоо гинт зөрчлийн тухай хууль гэж гаргаж ирээ бид нарыг одоо яста хязгаарлаад байгаа юм шиг. Хязгаарлаад амар торгуулн өндөр ийм болгоод одоо бараг л энэгээр төсөв босох гээд байгаа юм шиг л ойлголт яриад байгаа шүү дээ. Гэтэл энэ маань бол аль хэзээний байсан асуудал гэдэг манайхан ойлгох хэрэгтэй. Харин нэгтгэж нийлүүлээд гаргаж ирсэн хууль маань бол зөрчлийн тухай хууль байх нь шүү. Тий. Нийгмийн даатгалын тухай хууль зөрчих, татврын тухай хууль зөрчих гэл энэ болгон дэр чинь зөрчсөн тохиолдолд зөрчлийн хуулинд нь яаж хэрэгжүүлэх вэ гэдэг асуудлыг шингээж өгсөн байгаа даа. Бас нэг ойлголт байгаа. Энэ зөрчлийн асуудал дээр та хамгийн ихэнд дурдсан шүү дээ, тий. Нийслэлийн хэмжээнд гэх юм бол дүүргийн 90 иргэний хэлбэр ажиллагааны тойргийн анх шатны шүүхтэр дагнаад явж байгаа. Тэнд бол ачаал маш их хөвлөө. Тэгэхээр яг энд шийдэгдэж байгаа зөрчлүүдэд өнөөдрийн таны яриад байгаа зөрчлүүд бол шаардлага тавихгүй болмоос шийдэгдэхгүй байна гэж ойлгож байна. Тэгэлгүй одоо ялангуяа юу байгаа л да танхаарах гэж зөрчил байгаа л да. Хоёул өмнөх дугаар ярьжсэн те. За энэ дэр бол торгуулийн арга хэмжээ аавна, албатан сургалтын суулгана, эсвэл бол баримтлах 7-30 хоногийн баримтлагатай танхаарсан тохиолдолд. Тэгвэл танхаан зөрчлүүд яадгүй гэхээр эрүүгийн эргээр явж байгаад эрүүгийн эргээр шалгагдж байгаад эрүүгийн эргийн шинжгүй болохоор зөрчлийн танхаа болчихж штэ. За тэр тохиолдолд одоо юу гэдгийг нэстэ ялч өрөглө өгцөн тулдаал тийшээ явж байгаа байхгүй. Тэс нөгөө танхаан гэмтрэг маань хин нэгэн этгээдэд хохирол учирсан байхыг шаардахгүй байхгүй субъектэд. Одоо нэгсэндээ чиний бид гэмтэл бол эд хөрөнгө чинь хохирол учирсан байхыг шаардахгүй байхгүй. Энэний хохирол нь юу вэ гэхээр нийгмийн одоо нэг аюулгүй байдал одоо нийгмийн сэтгэл зүй гэж ойлгож болно. За энэ нийгмийн сэтгэл зүйг бид нэр зүгээр шаландаа авч хайцсан байгаа байхгүй. Одоо тэнд нэг согтун ингээд танхаарад согтууч баяруулчаа ингээд танхаарад олон нийтийг элтэд өвөл хүндэтгээд бичлэг хийгээд юу гэдгийг бусдыг доромжлоод явж ийл та. Тэгвэл энийг хэдэн өсвөр насны хүүхдүүд хичнээн хүн харж байна те. Энэ хүмүүст энэ өдрийн одоо юу гэдгийг тэр сэтгхүүд энэ болдгийм байна гэдэг юм ойлголт авдаг юм уу те. Хүн бас ингэдгийм байна гэдэг юмыг ойлголтыг авдаг юм тийм драма авж байгаа маань нэг одоо зөрчлийн маань хохирол хоров шиг байхгүй юу? Гэтэл эннийгээ бид нар одоо юу гэдэг хохирол гэж үзэхгүй байгаа шүү дээ. Гэтэл танхаарч байгаа явцдаа хин нэгнийг очиод алгаддаг ч юм уу, хин нэгний гар утсыг шидэд ивддэг ч юм уу те. Энэ тохиолдол яг хөглөр тэр нь илүү үнэтэй ингээд цагдаад өгөө яваад. Энэ намайг алгадсан. Эсвэл энэ одоо юу гэдэг зөвхөн яг тэр хүн сэтгэлийн биш биед байдлаар ингэж халдлах үйлдэлж нөгөө этгээд мань цагдаад хандаад байна шүү дээ. Гэтэл хинч халдахгүйгээр хэний бие чүрхгүй ямар ч хохирол учруулахгүй эдийн засгийн те энэ тохиолдол энийг зүгээр л хайчиж байгаа байхгүй. Тийм байна. Яг таныг ингэж хэлсэн чинь нэг зүйл санаанд орж байна. Энэ зүүн нөө дэлхийн авраг болж байгаа шүү дээ хөл бөмбөгийн. Манай осны хэсэг найз дүүндэр нийлээд тоолт ütсэн юм байна. Мэдээж тэгээд нөө шүн үдчихэж байгаа болохоор шүний нойроо алдсан ч маш их ядарна. Нэгт одоо хуурай үзэхгүй. Мэдээж 21 наснд хүрсэн бол алкогол ч юм уу те. Тэр төрлийн хэрэглээ бол байсан баг. Маш аз жаргалтай дэмцэн багийг хойжвол өглөө гарч ирж байгаа. Тэгэл инээлдэл нөгөө тоолтой ирсэн баг. Тэгээ хөл бөмбөг чинь дандаа нэг юм эсрэг хөлтэй байдаг шүү дээ те. Манай баг танаа баг гэд. Тэгсэн чинь шууд нэг нөхөр шууд уцаа гаргаж ирэл бичээл эхэлсэн. Тэгээ юу болсон гэдгсэн чинь баха болчихгоо наа бичлэгээгээд
Нөгөө гоё ингээд шүнжэнгөө нойроо хасаад ах дүүнэрээр ингээд тоглолт үтсэн вайб байхгүй болсон. Бүр хараа гэж нөгөө ахыг гуйжиж бичлэгээ устгуулад хайрж унтлаа штэ. Ядарсан л гэж байгаа байхгүй. Энэ яг таны хэлээд байгаа зүйл мөн үү? Ер нь бол энэ байж болохоор те. Нөгөө бичлэг хийж байгаа этгээд маань нөгөө бусдыг илтэд үл хүндэтгэх гэсэн ийм хандлагыг л гаргах хэрэгтэй байхгүй. Яг ойрлол битсэн гэж байна. Тэ доромжлол араагаал тэр хэвийн үйл ажиллагааг алдагдуулаад те. Энэ тохиолдол бол наач нөгөө танхаарах гэдэг зөрчил үүсчихэд байгаа. Тэгэхээр манайхан одоо юу гэдэг нөгөө хит материалыг байгаа тань л да. Заавал нөгөө л нэг эдийн засаг эрүүл мэндийн хохирол учирсан байхыг хохирол учирчлаа гэж ойлгоод байдаг. Тэр сэтгэхүйд дотор учраад байгаа юм яг. Мэдээж тэнд байгаа юу гэдэг өсвөр насны 16, 18 өрөөгөө хүүхдүүд байж болно шүү дээ. Тэр хүүхдүүд чинь сэтгцийн үед ямар нэгэн эмгэг аваад шүү тэндээс. Хүүхд тул даа ялангуяа харсан үтсэн юм яг ингэж дуурайдаг те. Яг л харсан ямаараа л хүмүүжнэ хүүхд. Гэтэл тэр хүүхд ирээдүйн нэг танхаарагчийг сэтгэл зүг нь бэлдээд өгцсөн. Эсвэл хүнтэй харьцаж чаддгүй нэг юм айцтай болчихыг үгүйсэхгүй байхгүй. Тэр болохоор ямар ч хохирол биш гэж ойлгоод байна шүү дээ манайх. Гэтэл одоо юу гэдэг энэ дээр бол манайх нэг зүйлийг маш сайн ойлгоод авах хэрэгтэй. Хэрвээ гимтэрэг байсан бол сэтгцэд учирсан гим орын хохирол гэх манайх нь одоо л тооцож эхэлж шүү дээ удаагүй байна. Улсын дээд жүхрийн 2023 оны 7 сарын 3-ны өдрийн тогтоол. Тий. Ингээд сэтгцэд учирсан гим орын хохирлыг бид нэр ингээл хэмждэг болчлаа. Энийг мөнгөөр олгодог болчлаа гэл одоо хүн болгол мэддэг болсон байх юм. Энэ дэр бол бүгд баярлаад байдаг. Гэтэл тэр гимтэргээс учирж байгаа сэтгцийн хор уршигтай дүүцхүүц хэмжээний зөрчилтөөр үүсэт байхад энийгээ өөрсдөө тооддог. Яг таны хэлсэн чинь тийм юм байна. Яагаад гэвэл одоо хэлбэр ажиллагааны шүүхээр хамгийн их таслагдж байгаа гэр бүлийн хүчирхийлэлтэй. Нөхрөө цагдаад барьж өгөөд 7-30 хоног явуулчихж байгаа шүү дээ. Ирээд мэдээж тэр хоёрын хооронд харилцаанд бас цав суун. Гэхдээ явуулсан хүн нь илүү их бас сэтгэл зүйн асуудал үүсгэх үүсэхгүй юм байна л. Тий. Цагдаа дуудлага өгцөндөө өөрийгөө одоо үгүйсгэх гэнэ шүү дээ, тий. Амьдрал үргэлжлэлээ шүү дээ. Хамгийн төвхтэй зүйл нь бас нэг юм байна. Цагдаа дуудлага өгчхөөр татгалзаж болтгоо. Заавал шүүхээр ороод дуусч чаддаг. Тий. Гэр бүлийн хүчирхийлэл маань өөрөө юу гэх нь торгуулийн санкц байхгүй. Зөвхөн 7-30 хоногийн баримтлагын албатан сургалт гэсэн юм байна. Тэгэхээр торгууд баримтлагаа гэдгийг бол заавал шүүхээс оногдуулах хэрэгтэй. Тэс тухайн хэрэг дээр ажиллаж байгаа нөгөө мөрдөгч маань бол торгох эрх бол байгаа. Гэхдээ тухайн зүйл анги дээр торгох юм байхгүй бол шүүх оногдуулах ялэг шүүхээр нь оруулж оногдуулж байгаа байхгүй. Би нэг судалгаа уншиж байсан байхгүй. Яг энэ зөрчилтэй холбоотой асуудлаар Сингапур ч юм уу одоо өсрөнгөө хөгжсөн улс орнууд байдаг шүү дээ. Тэнд болохоор энэ эвлэрүүлэн зуучлах ажиллагаа бас явдаг. Тэгээд магадгүй Монголд бас одоо энэ төрлийн зарим төрлийн зөрчил дээр тэр эвлэрүүлэн зуучлах ажиллагаа арай хялбар. Тэгээд мэдээж хоёр хүний хооронд үүссэн харилцаа шүү дээ, тий. Тэднийг одоо ялгамжтай байдлаар нь ч юм уу зуучлах ажиллагаагаар дуусгах боломжтой нөхцлүүд байдаг юм билээ. Магадгүй одоо эрх зүйн систем нь улам боловсронгуй сайн болж байгаа юм чи ирээдүйд одоо тэр гадны сайн жишгийг туршлагыг хэрэгжүүлээд явхад бас нэг өнөөдөр маргааш болохгүй л байна тий. Тэгэхээр яг хаа миний хувьд яг зүгээр магадгүй өнөөдөр манайх нь одоо нэг сэтгцэд учирсан хохирлоо өөрсдөө ингээд зүгээр ингээд хайчиж байгаа юм чинь. Магадгүй энэ дээр нь зохион хэмжээний одоо нөхөн олгорч байдаг юм уу те. Үнэлгээг муу адил улсын дээд шүүхээс тогтоогоод өгчих юм бол энэ төрлийн зөрчил гарах магадлал багасах байх гэж би боддог. Яг тэгэхээр зөрчил үйлдэгч маань за магадгүй ингээд 10 хүний дунд зөрчил үйлдлээ гэж бодоход тэр 10 хүн сэтгцийн үед ямар өөрчлөлт оров гэдгийг тогтоогоод нэг бүртэн үнийн төлбөр гаргуул яах вэ? Нэг өсөндөө хариуцлага өндөрсөд эхэлчихэж шүү дээ. Нэмээд нөгөө торгуулж өгдөг юм уу баримтлагаагаа авах нь шүү дээ. Энэ тохиолдол багасч магадгүй. Тэр тэгсэн тохиолдол нэг 10 хүнээс чинь ч гэсэн хэдэн чинь миний хувьд агүй эвгүй болчихлоо. Наад нэг асуудлаас ч юм болж. Миний хүүхд одоо энийг дуурайгаад байна. Одоо хоёр хүүхдтэй хүн байлаа гэж бодоход нэг нь байлаа тэр үлдлийг харслаа гэж бодоход энэ маань очиод нөгөөдгөнд яг ийм авир гаргаад байна. Тэгсэн үед нэг л өөр болчихлоо гэдэг. Одоо бид нэр ингэдэгсэн мэдээж насан туршиг одоо үзэж байгаа контент кинонууд чинь одоо юу гэдэг нэмэх 18, 16, 13, 3 нэмэх 3 гэдэг насны ивнүүд байдаг шээ. Энэ өөрөө юу гэж нэхлээр дэлхийн нийтээр энийг л энэ стандартыг дагаж штэ. Оюун санааных нь онцлог тохирлоо. Тий,
болон насанд хүрсэн хүмүүс онцлогтон өсвөр насных нь юуг үзэж болохгүй вэ гэдгийг ингэж тэгвэл энэ чинь зүгээр дэлгэцний хараас үзэж байгаа тэр бол. Гэтэл энийг боддоор үзүүлээд ах чи өөрөө тийм зохимжтой юм уу те? Ингээ юм болгоныг жишиж хооронд нь уялдуулж ойлгох хэрэгтэй л дээ манайхан. Тэгэхээр таны хэлж байгаа санаа бол маш зөв байна л да. Одоо манай найзууд гадагшаа яваад ирээд айгуу тухтай байна гэдээ ирдэг байхгүй. Яг юун тухтай байна гэхээр хин нэгэндээ цаад болохгүй. Хин нэгэн хинийхээ асуудалд ерөөсөө хошууд хүрэхгүй. Яг цэвэр одоо бодгал дахин давтагдахгүй хүн гэдэг мөн чанараараа ингээд амьдардаг. Хэрвээ буруу зүйл хийвэл мэдээж одоо зөрчлийн ч юм уу эрүүгийн нөхөй зааснараа арга хэмжээнүүд нь авагдаад явагддаг. Ийм нөхцөл байдлууд л юм. Тэгэхээр за мөн дараагийнх болохоор хүний биед халдах гэж зөрчил байгаа л да. Хүний биед хохирол учруулахгүйгээр халдах буюу нөө зодсон тохиолдолд 100,000 төгрөгөөр торгодог 101 зэрэг. За энэ бол маш их шүү дээ. Алхацдаг тий манайхан чи. Одоо нөгөө хий нэгэн зогцоод яг зодооны л асуудал л та. Тэгэхээр энэ дэр бол маш их одоо юу гэдэг цагтаа өргөх хомл бол маш их явж байгаа. Энд яаж ийм гэхээр бодит хохирол учирчлаа гэж үзсэн үндсэн дээрээс энэ эрх бүхий байгууллагаар шалгуулад байгаа юм. Тэгэхээр энэ хоёр хохирлыг манайхан хохирол гэхээр заавал тэр нэг материалын хохирол гэж бити бодоо та бүгд тий сонсогч нар маань. Тэнд өсвөр насны хүүхдүүд болон олон нийтийн сэтгэл зүй гэдэг юм өөрөө нийгэм эрүүлжүүлэх гол үндэс нь байхгүй. Ирээдүйд бид нар гинт хэрэггүй хэрэг зөрчилгүй нийгмийг бүтээхийн тулд өнөөдрөөс эхлээд бид нар энэ талаар бол мэдээлж эрх бүхий байгууллагад нь хэлж энэ дэр одоо гэдэг юм болдгүй шүү гэдгийг шатанд нь ойлгуулах хэрэгтэй. Ингэснээрээ бид нарын маргааш илүү амар тайван байх гэдэг. За дараагийнх нь юу гэхээр нийтийн зориулалтаа орон суугчдын амгалан тайван байдлыг алдагдуулах гэсэн. Ийм нэг зөрчил байгаа. За энэ бол ойлгомжтой шүү дээ. Дуу аваа гаргаал. Тий, шөнийн цагаар тий. Бусад оршин суугч нарын амгалан тайван байдлыг алдагдуулсан тохиолдол тэдгэрийг бол торгох зохицол та. За энэ дээр яг манайх нэг ийм яг практик дээр нэг ийм болоод байгаа. За хажуу байл ингээл шөнө орсон юм өрөмдөл дуу чимээ гаргадаг ч юм уу тий. За засвар өөрчлөлт хийж болно. За эсвэл бол одоо тэнд агсан согтуу тавиад хоорондоо хэрүүл зодон байгаадахыг үүсэхгүй. Янз бүрийн л дуу чимээ байж болно шүү дээ тэн дээр. За энэ дэр ингээд цагдаагийн байгууллагт ингээд за энэ айл ингээд унтаж амраахгүй нэ. Тухайн айлаа гэд ингээд дуудлага өгөхлөөр нөгөө айл маань хаалга онголох болцдог тий. Саяхан нэг фэйсбүүкээр энийг бодит жишээ харагдсан шүү дээ. Хөрш айлын нэг нөхөр согтуу хаалга нь баг эвдгэн олгүй нүдэл ээж охин хоёрыг айлгаал. Зүгдсэн үү? Би үзээгүй. Ээж охин хоёр гэрте байсан юм шиг тухаймжлахаас харахад тэгэхэд чи хажуу хажуу юм уу одоо юу гэдгийг нэг хөршин л юм шиг байгаа. Нэг нөхөр согтуу хаалгын нүдэл онгоолго янз бүрээр нь хилдвэр нь хилээл баг хаалга нь эвдээч байгаа байхгүй. Тэгээ гараа явчихсан. Тэгээ энэ нэг удаа биш гэж байгаа. Ганцхан тэднийх биш тэр ойр орчмынхаа одоо орцныхаа хэд хэдэн айлыг ингэж нүддэг юм байна. Тэгээд цагдаа дуудахаар нөгөөх нь чив чимээг гэртээ ороод хөнгүү юм шиг ингээ хаалга онголохгүй байцдаг. Албаа агч нэвтэрч орж чадахгүй. За ийм нэг хүндрэлтэй асуудал үүсэж байдаг. Яг нь эрүүгийн хэрэг дээр бол прокурорын зөвшөөрлөөр нэвтрэн хүчирхийлж орж болно шүү дээ. Оруулахгүй тохиолдолд. Яг хүчирхийлж явахдаа цоожийн солиолол ингэдэг юм байл л дээ практик дээр. За ямар ч гэсэн нэвтрэх юм тийм. Тий, нэвтрдэг. Магадгүй энэ эрхийг бол юу гэдгийг зөрчилдөр ч гэсэн нэгэд өгчмөр байгаа байхгүй. Бас л энэ чинь зөрчлийг гааруулад байгаа нэг асуудал байхгүй. Одоо ингээхээр нөгөөдх манай нөхдүүд маань нэр ингээ хаалгах гэрээ онгоолохгүй болохоор нэг бол хуурамч дуудлага өгсөн болчих гээд байдаг. Өөрөө нэг хуурамч дуудлага өгснөөрөө торгуулах гээд байдаг. Тэгээ зөрчил гаргасан гэдгийг нотлох баримттай байхгүй л чинь хуурамч дуудлага шиг юм болчих гээд байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр яг ийм тохиолдолд яг тухайн ээжийн хувьд бол зөв алхам хийсэн л дээ. Гэрлүү нэвтэрч орж байгаа нь бичлэг хийсэн хаалгуудын баримтаа бүрдүүлсэн байгаа байхгүй. Тэр чинь хохирогч өөртөө баримтаа бүрдүүлж шүү дээ. За энүүгээр бас нэг талаа зөв. Нөгөө талаа нөгөө хуулийн маань нөгөөд хийдлийн дарагдаад байна шүү дээ. Албан агч нар маань зарим тохиолдолд эрх хэмжээнд хүрэхгүй байна. Заавал прокурорын зөвшөөрлөлтөй. Тэр бол хойшлуулшгүй ажиллагаа гарч юм уу те зөрчил төр тийм юм байхгүй л дээ. Магадгүй нөгөөд юу гэдэг хойшлуулшгүй ажиллагаа мэтэр дүүцүүлэхээр ийм зохицуулт оруулж өгөх бас зүйтэй болов гэж миний бодож байна. Яг л нүдэнд харагдаж байна л та. Таны ярьсан зүйлс намайг баг байхад ч юм уу те сэргийлэгч цагдаа гэхээр иргэд айдаг байсан. Буруу ойлголттой байсан шүү дээ. Тэгтээ айж хүндэлдэг байсан.
Одоо болохоор цагдаагийн албан агч ч юм уу эрх бүхий албан тушаалтнаас айдаг хүн байхгүй болсон. Өрн мас. За, ер нь бас тийм шүү. Тэгэхээр таны ярьж байгаа бас чухал юм байна. Хоёулынгийнх нь ярилцах цаг бас нэлээд өгч байгаа. Тийм байна. За яг дараагийн ганцхан түгээмэл юм нэлж тий. Яг түгээмлүүдийн л сонгож байгаа маргаан чимээгүй өнгөрөөддөг учраас. За зөвшөөрлгүйгээр гэрэл зураг авах дууд үрсний бичлэг хийх гэж бас зөрчил байгаа. За энийг бол юу гэдгийг оршин суугчийн зөвшөөрлгүйгээр орон байр эсвэл одоо юу гэдгийг орон байрны гадна талаас нь тий гэрэл зураг авах дууд үрсний бичлэг хийх энэ бол зөрчилтэй ордог. За тэгэхээр нөгөө нэг үндсэлтэй нөгөө тэмцэгчнэр байгаа даа шүү дээ. Эдгээр хүмүүс бол энэ төрлийн зөрчлийг бол маш их хийж байгаа. Энийг бол үзэж харж байгаа хүмүүс нь яг даган дуурайж одоо нэг гар утсурайл ингээд ярьдаг болсон тий. Яг ийм үйлдэлүүдийг маш ихээр гаргаад байгаа. Бичлэг хийгээд хайрж байгаагийнх нь баг зүг болчиход байгаа юм шиг. Тийм. Мэдээж тэр бичлэгийг хийж байгаа хүмүүс бол өөрийгөө муугар харуулахгүй шүү дээ. Нэг талын баримт тэр чинь яг бодлох баримт дээрээ тулах юм бол. Өөрийнхөө тэр хүнийг юу гэж хэлснийг тэр хүн монтажлаад юм уу асаад юм уу хэлэхгүй бай. Эсвэл бичлэг эхлэхийн өмнө хэлж ийсэн үгнүүдээ бичлэг хийж байгаа үедээ хэлэхгүй шүү дээ. Тэгээ хүнийг ингээд эцэст нь хүртэл өдөжөөд нөгөө хүн уурлагт нь бичлэг хийгээд ингээд эцэст. Тэгэхээр энэ зөвшөөрлгүйгээр дууд үрсний бичлэг хийнэ гэдэг маань өөрөө бас зөрчил. Тэгэхээр ийм одоо юу гэдгийг зөвшөөрлгүй ийм байгаа бол энэ бол бас цагдаагийн байгууллагт нь мэдэгдэх хэрэгтэй. Магадгүй юу гэдгийг бичлэг хийж байгаа хүн маань зөв байж болно л да. Үнэхээр буруу юм ийцэн этгээд дээр очиод бичлэг хийж болно. Гэхдээ гэмтэрэг хийсэн хүнийг одоо зөрүүлээд тэр хүнийг эсрэг гэмтэрэг хийж болно гэсэн ойлголт биш шүү дээ. Ер нь эрүүгийн зарчмаар. Энэ хүн алдсан учраас энийг одоо алж болно гэдэг тэгдэггүй өстэй. Тэгэхээр бүх юм эрх бүхий хуулийн байгууллагаараа шийдвэрлэжээ. Гарч байгаа зөрчил төр манайхан бити чимээгүй байж байгаа гэдэг зөвлөгөөгөө тий. Тэгэхээр өнөөдрийн хоёулынгийнх нь ярилцах цаг ер нь энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ хоёулаа бас сонсогч нартай нэг уриалга төвшүүлээ тий. Хэрвээ өнөөдрийн ярьсан зөрчлүүд үлдэгчээвэл та бүхэн бити үл төвчээч, зохих байгууллагт нь хандаач, нийгмээ цэвэрлээч тий. Тэгээд энэ хүртэл хоёулангийн сонсогчдоо баярлалаа. За баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай сонсогч нараа. За баяртай.